Хай. Би нөгөө нэг Instagram-аас нэг юм төмсний юутай юм дийл үзээд. Тэрийг туршиж үзэх гэж зогсож байгаа байхгүй юу. Тэгээд тэрэн дээр ингээд аймар амархан харагдаад байсан юм. Төмсийг ингэж аа төмсийг ингэж бариад ингээд яах арилгах нь тэгсэн чинь яг үнэн хэрэгтээ бол ерөөсөө үгүй юм байна. Одоо энэ ингээд ийм жижиг болсон. Би тэгээс савхаа ингээд зоочоод ингээд аваад байж байгаа байхгүй юу. Гараа ингээд ингэх юм бол ингээд миний хумс мумс хуруу муруу давхар авагдах гээд байгаа байхгүй юу. Тэгээд нэг төмс чи ямар аймар том юм бэ? Тэгээд байж тэгээд сая ээжтэй ярьсан чинь бүгдийг зүгээр хийгээд идээчтэй гэж намаас тэгсэн. Яа, фэлтчлээ. Ингээд салсан. Энэ хэсгийн хэлдэг үсэг нь хоолны ертөнц ер нь надаас айгүй хол байдаг дандаа. Тэг би яг буруу биш л төмсөө боловсоод өндөр идэг гэж. Энэ зүгээр л өндөгтэй төмс болчихлоо. Одоо тэгэхээр жоохон туршлагатай үзэцгээе. Гараад үлдчихлээ. A few moments later. Энэ тэр болсон аймар царамт болсон. Гэхдээ яг ингээ гол нь чизтэй. Голод дахиад чиз.